Анх автобусны буудал дээр нэг ижлэгийн автобусанд суудаг байхгүй. Тэгээд би юу яажсэн, энэ нэг тийм яг монгол охин шиг харагдаг байхгүй. Энэ угаасаа аав нь юм уу, ээж нь юм уу, нэг нь угаасаа яг холимог юм байна гэж бодчихсон байхгүй. Тэгээд угаасаа яг нэг тийм холимог цустай охин мохонтой суун мун гэж боддог байсан. Яагаад юм мэдэхгүй. Тэгэл за, энэ охинтой яг үерх юм байна гэд яг юу нөгөө тухайн үед манай сургууль байсныг нь мдээгүй. Тэгээ харж харж байгаа л, за, эхний өдрөө ханаал өстэй хөөрх охин байна энэ тэр гэж бодож бодож байгаа л, дараа нь яг сургуулийн ойр авд явж байхыг харчдаг байхгүй. Тэгээд найзаасаа асуусан чинь манай нөгөө ангийн охин байж таардаг. Тэгэл найзаасаа, яагаад ч мэдгүй, манай найз ангийн тийм сургуулийн бүх хүүхдүүдийг мэддэг, за. Тэгээд найзаасаа Facebook-ыг аваад тэгэл яг харьцаж эхлээл. Тэгээд нааг эхэндээ тоогоогүй, ардаас нь бараг 6 мургаан жил гүйжсэн шүү дээ. Тэгжиж л яг найрсан гэх юм. 6 жил гуйж хагаад хамгийн анхны болцоогоо хийсэн байх нь шүү дээ. Тэгээд тэгэл шууд өргөцсөн юм л. Тэгээд тэр чигээр явж байгаа. Ой, guys, энэ Discord